байцгаана уу? Өнгөрсөн удаа бид нар их шиг болон гийгүлэгчийг хэрхэн уншдаг талаа бид нар хамтаа үзсэн шүү дээ. Бас үсгүүд хоорондоо холбогдоод яаж уншиж байгаа талаар ч гэсэн хамтаа үзсэн. Бас шинэ үд үзсэн байгаа. Тэгээ өнгөрсөн удаагийн хичээлийн даалгавруудыг хийсэн байгаа гэж найдаж байна. Энэ удаагийн хичээлээр бүгдээрээ хос их шиг болон түнхний хвшлийг гийгүлэгчийг хамтаа суралцах болно. Хос их шиг. За бүгдээрээ харж байгаарай. 1 2 3 үсэг байгаа. За 1 2 3 энэ ч гэсэн үсэг байгаа. Энэ хоёр үсэг мань яаж ялгаддаг вэ гэхээр энэний хувьд болохоор битүү байгаа. Битүү нь арай сул дугалдаг. Харин үүний хувьд болохоор задгай буюу арай чанга дууддаг байгаа. Үсэг. За түүний дараагаар 1 2 3 4 энэ мань битүү байгаа. Битүү мэн арай сул дугалдаг байгаа. Задгаа 1 2 3 4 задгаа үсгийн хувьд болохоор илүү чанга дууддаг байгаа. Битүү гийн хувьд Үүний дараагийн хос шиг бүдэр хамтаа үзье. Өмнө нь бид нар үзсэн шүү дээ. Энэ маань оо үсэг байгаа. Уугийн араас үсгийг нэмж өгье. Нийлээд хурдан хэлээд байх юм бол ва гэсэн хэлбэр хос шиг гарч иж байгаа. Бид нар хамт үзсэн байгаа. Вэ гэсэн хос шиг байна. Түүний дараагийн хос шиг харъя. Гэж дууддаг. За түүний дараагийн хос шиг бүгд хамтаа үзье. Бид нар үнийг үзсэн байгаа. Ямар үсэг вэ? Үсэг байгаа. Үгийн хажууд орж ирлээ. Нийлээд буюу во үсэг байна. За түүний дараагийн хос шиг 1 2 буюу гэсэн хос шиг байна. Буюу гэсэн хос шиг байна. За бүгдээрээ хамтаа эхнээс нь авахлаад сүүлийн хүртэл нь дахиад нэг хэлж үзье. Битүү задгаа битүү задгаа буюу ва буюу вэ буюу вэ байгаа. 와, 왜, 워, 왜, 위, 의. Үргэлжлүүлээд бүгд хамтаа солонгос хэлний түнхний хвчлэлтэй гийгүлэгчдийг хамтаа суралцгаая. Солонгос хэлэнд 5 гийгүлэгч нь илүү тод дуудагддаг байгаа. За харцгаая. Гэ үсэг. Бэ гэсэн эдгээр 5 үсэг маань түнхний хвчлэлтэйгээр бас дуудахад нэг шинэ авиг бас гаргаж өгч чаддаг. За бичгтээ гэ үсгийг 2 бичдэг байгаа. Д үсгийг ч гэсэн 2 бичдэг. Б үсгийг бас дараалуулад 2 бичнэ. Б үсгийг бас дараалуулж бичдэг. Ж үсгийг бас дараалуулж бичсэн байна. Бичдэг байна. Ж. Солонгос хэлний түнхний хвчлэлтэй гийгүлэгчийг одоо би таагүй дуудаж өгье. Дагаад хэлээрэй. Гэ үсэг. Гэ. Бэ. Ж. Дараагыг сонсоод дагаад хэлээрэй. Гэ. Дэ. Бэ. С
제, 제, 까, 따, 빠, 싸, 짜. эдгээр үсэнд тохирсон дасгал болох үсгүүдийг би өгүүдийг та бүхэнд харуулъя. Өгүүд. 가다, 가다. тэгвэл 가다 энэ мэн түүхний үгшлэлтэй гүйгүүлж биш байгаа. Зүгээр гээгээр уншиж 가다 явах гэсэн утгатай байна. Тэгвэл үүнийг харъя. 가깝다. 가깝다. түүхний үгшлэлтэй гүйгүүлж байна. Энд дуурч шүү дээ. 가깝다. ойрхон гэсэн үг байгаа. ойрхон. За тэгвэл дэ үсгэн дээр. 자, энийг уншия. 다르다. 다르다. өөр гэсэн утгатай байгаа. өөр. За, үнийг уншия. 따르다. 따르다. дагах гэсэн утгатай байгаа. 따르다. дагах. За, бүгдээ дагаад уншаарай. 방, 방. Энэ мэн түүхний үгшлэг хийгдэж биш шүү дээ. Тэгмээс 방, өрөө гэсэн утгатай байгаа. өрөө. Энэ үүнийг хамтаа уншия. 빵, 빵. талах гэсэн утгатай байгаа. талах. is, is. 사다, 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 사다 гэдэг үг маань худалдаж авах гэсэн утгатай байгаа. Харин 사다 хямдхан гэсэн утгатай байна. хямдхан. 차다 унтах гэсэн үг байгаа. Өмнө бид нар үзсэн шүү дээ. 차다. харин энд маань 짜다. 짜다. түүхний үгшлэлтэй гүйгүүлэгчийг ялгаа нь яаж яах вэ гэхээр энгийн үед гэ гэж ингэж хэлж ирсэн бол харин түүхний үгшлэлтэй үсгийн хувьд бол гэ гэж хэлдэг байгаа. гэ. Тэгээд сайтар сонсож үзэх юм бол бид нар түүхэн дээрээ гараад тавьж байгаад гэ гэж хэлэх юм бол гэ гэж хэлгээд ямар нэгэн хүчтэй нөлөө үзүүлэхгүй гэ. гэ. харин түүхний хүчтэй гүйгүүлэгчийг хэлэхэд түүх нэлээд зочирч өгдөг. гэ. гэ. Та бүхэн дагаад давтаад хийгээд үзээрэй. За тэгэхээр үүнийг дагаад хэлээрэй. Түүхэн дээрээ гараа тавьж байгаад бүгдээрээ дагаад хэлээрэй. гэ. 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 대. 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 배. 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 is. is, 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 제, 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 제. 자, 제신들 부들 한번 또 다시 가리. 가다, 가다, 가깝다, 가깝다, 다르다, 다르다, 따르다, 다르다, 팡, 팡, 빵, 빵, 사다, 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 자다, 자다, 짜다, 짜다. гэх мэтлэн эдгээр түүхний хүчлэг гүйгэлж ийгөө хордог байна. англи хэл хэлбэр хаан сурдаг оллоо картын ачаар хэлдэг боллоо. Та оллоо картыг худалдан авснаар англи хэлний бүх төвчний хичээлийг онлайнаар сурах боломжтойгоос гадна Монголд анх удаа онлайн сургалтаас зохион байгуулж байгаа англи хэлний олимпиадад оролцох эрхтэй болох юм. Бие даан өөрийгөө хөгжүүлэх боломжийг оллоо карт олгож байна.